Монгол улс өөрсдөө эрчим хүч үйлдвэрлэж байгаач гаднаас өндөр үнээр эрчим хүч худалдаж авдаг улс. Зөвхөн 2017 оны байдлаар бүгд найрамдах Хятад ард улс болон Оросын холбооны улсаас нийтдээ 1.3 тэрбум орчим киловатт цаг цахилгаан эрчим хүчийг худалдан авч, импортын цахилгаан эрчим хүчинд 200 гаруй тэрбум төгрөг зарцуулжээ. Жилээс жилд эрчим хүчний хэрэглээ өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээгээ дотооддоо үйлдвэрлэхийн тулд бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудыг шат дараатай хийж байна. Гэхдээ эрчим хүчний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ үйлдвэрлэсэн эрчим хүчээ хэмнэж дотоод нөөц болцоогоо ашиглах зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм. (2018) оныг эрчим хүчний салбарын хэмжээнд хэмнэлтийн жил болгон зарлаж, сайдын тушаал гаргуулж, маш олон төрлийн ажлыг хийхээр төлөвлөж байгаа. Гол шалтгаан юу гэвэл ер нь хэмнэлт гэдэг бол хүн болгонд, байгууллагад, хувь хүнд аль аль нь хэрэгтэй. Эрчим хүч цахилгаан дулаан хэмнэ гэдэг бол мөнгө хэмнэ гэсэн үг. Тухайн байгууллагын, аль өрхийн, хувь хүний өөртөө үлдэх мөнгө нэмэгдэж байна гэсэн үг л дээ. Тийм утгаар нь бид нар эрчим хүч хамгийн гол нь энэ хуулийн сурталчилгаа, хэмнэлтийн арга зам, арга барилыг яаж хэмнэх ёстой бэ гэдэг талаас нь, олон талаас нь нийгэм зөв мэдээлэл олох, үрдэн гарах чиглэлээр жил болго зарласан. Эрчим хүч хэмнэснээр Монгол оронд нийтдээ жилдээ нэг цахилгаан станцын хэмжээний дунд чадлын дархан цахилгаан станцын жилийн үйлдвэрлэлтэй тэнцэх хэмжээний хэмнэлтийг гаргах боломжтой гэсэн тооцоо гарч байгаа. Бид өнгөрсөн жил хийсэн судалгаа зүтгэд 15хан байгууллага дээр хэмнэлтийн үйл ажиллагаа хийх юм бол жилдээ 620 мянган тонн куб метр хөлөмжийг багасгахын тооцоо гарч байгаа юм. Ийм учраас бид цаашдаа дэлхийн шаханлагын дагуу хэмнэлт болгосомоор нэг талдаа хэрэглээгээ хаана, нөгөө талдаа байгаль орчны нөлөөллийг багасгах гэсэн тийм томьёо ололоор үйл ажиллагаа явуулж байгаа. Эрчим хүчний зохицуулахороо бол яг өөрөөсөө шалтгааллах эрчим хүчний хэмнэлтийн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай байгаа энэ зохион байгуулалтын ажлуудыг бол үе шаттайгаар хийгээ явж байгаа. Энэ хэмнэлтийн хуулийг хэрэгжүүлэх энэ болсон хүчин мэрэгсэн энэ инженер техник ажилчдыг бэлтгэх ажил дээр нэлээд онцгой анхаарч ажиллаж ирсэн. За энэ оны 3 сард бол бид эрчим хүчний 20 аудиторыг бол төгсгөөд байна. Энэ маань бол Монгол улсад за эрчим хүчний чиглэлээр эрчим хүчний хэмнэлтийн үйл ажиллагааг зөвлөм чиглэл өгөх үүрэг бүхий 64 аудитор нийтдээ бэлдсэн гэсэн тоо үзүүлэлттэй байгаа. За мөн дээрээс нь зөвхөн аудиторт бол бас анхаарал хандуулсангүй эрчим хүчний хэмнэлтийн менежерүүдийг бол бэлтгэх ажил ерөнхийдөө үе шаттай хийгдэж байгаа. За өнөөдрийн байдлаар бол 107 орчим хэмнэлтийн менежер бэлтгэгдээд байна. Нэгсэндээ бол үүрэг хүлээсэн нийт хэрэглэгчдийн 85% нь бол эрчим хүчний хэмнэлтийн менежерийг бол өөрийн байгууллагатай ажиллуулж байна. Тэгэхээр хэмнэлтийн хуулийн гол нэг үзэл санаа бол хэмнэх энэ асуудлыг олон нийтэд сурталчлах, таниулах, за үүгээрээ дамжуулж хэмнэлтийг бий болгох ажил байгаа. Тэгэхээр энэний хүрээнд бол бид ерөнхий боловсролын сургуулиудтай хамтарч ажиллаж сургалтын энэ хөтөлбөрт нь бол үе шаттайгаар энэ хэмнэлтийн үйл ажиллагааг бол тусгах, хүүхдүүдэд дамжуулж эцэг их нийгэм нөлөөлөх ажлыг бол хийж байгаа. За өнөөдрийн байдлаар бол нийслэлийн хэмжээний 130 гаруй төрийн өмчийн сургууль, 100 гаруй хувийн хвшлийн сургууль, нийтдээ 240 орчим сургуулийг бол хамруулсан эрчим хүчний хэмнэлтийн бага ангийн сургалтын хөтөлбөрийг бол боловсруулад нийтдээ 4000 гаруй багшийг бол чадахжуулаад байна. За энэ 18-аас 19 оны хичээлийн жилд бол энэ хөтөлбөрийн дагуу хичээлүүд маань ороод явна. За нийтдээ 140 мянган орчим сурагчид бол энэ хөтөлбөрт бол хамрагдаж эрчим хүч хэмнэх энэ асуудлыг бол сурч мэдээж ойлгож явнаа. Хэмнэх гол юм маань хэмнэлтийг урамшуулах асуудал байна. Өнөөдөр бид зохицуулах хараан дээр эрчим хүчний хэмнэлттэй зохицуулдаг гэдэг тийм урамшуул зохицуулдаг тийм тогтолцоогоо шилжсэн томоохон байгууллагууд дээр гэрээ хийгээд ажиллаж байгаа. Энэ жил гаргасан хэмнэлт гаргах хэмнэлт компаниуд 6 тэрбум орчим төгрөгийн хэмнэлт урамшил авахар тооцоо гарч байгаа юм. Цаашдаа засгийн газраа тодорхой бодлого гаргаж хуулийн дээр байж байгаа зүйл л дээ. Эрчим хүч хэмнэх юм бол урамшил тогтолцоо бий болгоно гэж. Энийг засгийн газрын тогтоолын хэлбэрээр гаргаж цаашдаа хүн болгоныг айл болгоныг аж ахуйн нэгж болгоныг хэмнэлтээр нь эргэж урамшил болгодог тийм тогтолцоо руу шилжинэ гэж үзэж байгаа. Дэлхийд дээр бол тийм жишээг байгаа. Голцоо татвартайгаа тооцдог тийм тогтолцоо байдаг юм байна. Энэ асуудал бол боловсруулж 19 оны сүүлээс бараг орчих болов гэж харж байна. Энэ жил
одоо хэмнэлтийн урамшууллын бодлого хэрэгжүүлснээр оны эхний хагас жилийн байдлаар 22 сая кВт цахилгаан эрчим хүч буюу 2.1 тэрбум төгрөгийн зөвхөн өөрийн хэрэгслээс хангасан юм тоо гарч байгаа юм. Тэгээд оны эс бид нар энэ нийт ажлынхаа дүгнэж урамшуулах ажил хийн, нөгөө талдаа ер нь хэмнэж болох бүх боломжуудыг судалж цаашдаа нийгэм зөв мэдээлэл өгөх юм бол асар хэмнэлтийн бодлого явагдана гэж ингэж харж байгаа. За хөтөлбөр бол мэдээж одоо хөрх үр дүн шалгуур үзүүлэлтүүдээр бол томьёологдож байгаа. Гол одоо хэрэгжих одоо шалгуур үр дүн бол үүрэг хүлээсэн хэрэглэгчдийн хувьд бол эрчим хүчнийхээ хэмнэлтийг хамгийн багадаа 10% одоо гаргасан байх ёстой гэсэн гол шалгуур үзүүлэлт байгаа. За мөн дээрээс нь Монгол улсад хэмнэлтийн бодлогыг хэрэгжүүлэх хүний нөөцийн чадах бол одоо тодорхой хэмжээнд хангагдсан, сургалтын хөтөлбөрүүд сайжирсан байх ёстой гэсэн гол үзүүлэлтүүд бол байгаа. За мөн дээрээс нь 16 оныг суурин болгоод үүрэг хүлээсэн хэрэглэгчдээс одоо хэрэглэгчдийн хэрэгжилж байгаа эрчим хүчийг 612 сая кВт-аар эрчим хүч хэмнэх асуудлыг бол хөндөж тавьснараа бол нэлээд онцлог. За үүнтэй уялдуулаад хүлэмжийн ялгарлын асуудал хэмнэгдэх буурахын асуудлууд бол бас одоо яг тодорхойлогдож орсон байна. Эрчим хүчний салбар 2018 оныг эрчим хүч хэмнэлтийн жил болгон зарласан билээ. Эрчим хүчийг хэмнэх үр ашигтай хэрэглэхтэй холбогдсон үүссэн харилцааг зохицуулах зорилготой эрчим хүч хэмнэлтийн тухай хууль 2015 онд батлагдсан. Энэ хуулийн дагуу үүрэг хүлээсэн хэрэглэгчийн босох хэмжээг тогтоох тухай журам батлагдаж, эрчим хүчний өндөр хэрэглээтэй 133 байгууллага эрчим хүч хэмнэх үүрэг хүлээн ажиллаж байна. Эдгээр аж ахуйн нэгжүүдийн нэг болох Монгол улсын эрчим хүчний томоохон хэрэглэгчийн нэг эрчим хүчний хэрэглээний тогтвортой ажиллагааг хангасан техник эдийн засгийн хэмнэлттэй орчин үеийн дэвшилтэт технологиг нэвтрүүлэн үйлдвэрлэлийн тасралтгүй ажиллагааг ханган ажиллаж байгаа Эрдэнэт үйлдвэрийг онцоллоо. Уулын баяжуулах үйлдвэр үндсэн тоног төхөөрөмжүүд өндөр эрчим хүч шаарддаг тоног төхөөрөмжүүд хэрэгэлдэг. Энэ утгаараа хөдрийг баяжуулалтанд бэлтгэх процесс маань өөрөө энерги их зарцуулдаг тоног төхөөрөмжүүдийг ашигладаг. Эрдэнэт үйлдвэр бол төвийн эрчим хүчний системийн 25% дангаараа эрчим хүч хэрэгжилж байна. За Монгол улсын хэмжээнд гэх юм бол ойролцоогоор 15 орчим хувийг хэрэгэлдэг. За Эрдэнэт үйлдвэр маань нийтдээ жилдээ 186 орчим тэрбум төгрөгийг цахилгаан энерги хэрэглэснийхээ төлбөрт төлдөг. Эрчим хүчний маань үн жилд дунджаар 12-аас 15% нэмэгдэж байна. За энэ утгаараа Эрдэнэт үйлдвэрийн эрчим хүчний зардлыг бууруулах чиглэлээр төрөөс барьж байгаа бодлогын дагуу олон арга хэмжээнүүдийг авч явуулж байна. За нэгдүгээрт эрчим хүчний хэмнэлтийн инженерийн оронтой гаргаж ажиллуулсан. За хоёрдугаарт бол тоног төхөөрөмжүүдээ бас орчин үеийн энерги шингээлт багтаа хүчин чадал бүхий тоног төхөөрөмжөөр сольж байна. Үүнээс гадна бас ажилчдын эрчим хүч хэмнэх аян урамшуул мотивац маш олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За янз бүрийн төсөл хэрэгжүүлж байна. Ажилчдын сан санаачилгаар гарч байгаа одоо бүтээмжийн хүрээнд энерги зарцуулалтыг багасгах олон төрлийн бас нийгмийн олон ажилчдыг хамарсан шинж чанартай арга хэмжээнүүдийг авч явуулж байна. Тухайлах юм бол одоо ингээл өдрийн цагт кабинетийнхаа гэрлийг унтраадаг, юу гэдэг нагалдаа ороод гарахтаа гэрлээ унтраадаг ийм зөв хөвшилт бас хүмүүсээ сургах талаар бид нар олон арга хэмжээнүүдийг жил дараалан авч хэрэгжүүлж бас урамшууллын механизмуудыг хэрэгжүүлснээр бас эрчим хүчний хэмнэлтүүдийг бууруулж чадж байна. За өнгөрсөн жилийн зөвхөн эрчим хүчний зардлаар бол 30 гаруй тэрбум төгрөгийн хэмнэлт гарсан байгаа. Эрдэнэт үйлдвэрийн эрчим зүйн хилцэн үйлдвэрийг эрчим хүчээр тасралтгүй найдвартай хангах, эрчим хүчний тооцоо, хуваарийн зарцуулалтын норм хэмжээг тогтоох, эрчим хүчний хэмнэлтийн бодлого явуулж тоног төхөөрөмжийн ашиглалтын хэвийн аюулгүй нөхцөлийг хангах, осол аюулгүй ажиллах, шинэ техник технологи нэвтрүүлэх, цех нэг хэсгүүдийн хоорондын эрчим хүчний уялдаа холбоог зохицуулах зэрэг өргөн хүрээтэй ажлуудыг хийж байна. Тийм гэдэг нь өөрөө бол бас их энгийн ойлголт биш юм байна. Их олон давхар, олон нийлмэл процессоос бүрддэг юм байна л да. Бид нар өнгөрсөн жилийн ажлын туршлагаас харж байхад бол бас
ангилж тийм ээ дэс дараа ямар дэс дараагаар юунаас эхэлж яаж явах вэ гэсэн ийм юмнууд бол байдгийн байна. Тэгэхээр хэмнэлтээ бид нар бол жишээлх юм бол яг хэмнэлт утгаар нь бол хоёр хувааж байна. Нэгдүгээрт нь бол эрчим хүчний зардлын хэмнэлт. Энэ бол төгрөгөөр илэрхийлэгдэх зүйл. Хоёрдугаарт нь бол бодит хэмнэлт. Энэ нь бол киловатт цагаар хэмнэгдэх зүйл. Ингэж хуваагдаж байна. За хамгийн эхлээд бид нар хэмнэлтийн тухай ярихын тулд энэ эрчим хүчнээ маш нарийн сайн тоолдог, балансжуулдаг юм болох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр ер нь урд эхлэх ажил бол тоолуураас эхэлнэ. Усны тоолуур, дулааны тоолуур, уурын тоолуур, за цахилгааны тоолуур, өндөр наривчлалтай балансын төвшин төрж ажиллах чадвартай, за янз бүрийн интерфейстэй дээшээ түвшний SCADA автоматик систем рүү холбогдох боломжтой гих зэрэг ийм нарийн тоолууруудыг хамгийн түрүүнд боломжоор нэвтрүүлсэн. Үүний дараа л бид нар хэмнэлт ярих боломжтой. Тоолж чадахгүй бол хэмнэж чадахгүй. За манай Эрдэнэ төвлөрийн тоног төхөөрөмжийн шинжилэлт эрчим хүчний хэмнэлтийн хүрээнд бол 1996 оноос эхэлж тоног төхөөрөмжүүдийг, цахилгаан эрчим хүчний тоолууруудыг, уур ус, дулааны тоолууруудыг шинжлэх ажил явагдаж ирсэн байгаа. Энэ Америк нэгдсэн улсын ABB фирмийн цахилгааны тоолуур, за мөн Америк нэгдсэн улсын Panametrics фирмийн усны тоолуур, Siemens фирмийн дулааны тоолуур гэсэн энэ тоолууруудыг сойрлуулж эхэлсэн байгаа. За нийтдээ бол Эрдэнэ төвлөрийн хэмжээнд 224 ширхэг альфа тоолуур, за 100 гаруй усны тоолуур, за 60 ширхэг ус дулааны тоолуур, за 16 ширхэг уурын тоолуур гэсэн тоолуурууд бол сойрлогдож эхлээд за 1998 оны байдлаар бол цахилгаан эрчим хүчээр энэ тоолууруудыг сойрлуулснаар 3 миллиард гаруй төгрөгийн хэмнэлт гаргаж байсан байна. За 1998-аас 2017 оны хооронд бол одоо цахилгаан эрчим хүчний 3 тавилт тариф хэрэгжилж эхэлснээр нийтдээ 29.6 тэрбум төгрөгийн бол хэмнэлтийг гаргаад байгаамаа. Ер нь бол эрчим хүчний хэмнэлт гэдэг юмыг бол урамшуулгүйгээр хийхэд нэлээд хүндрэлтэй. За яг гэр орондоо өөрийнхөө хувийнхаа юмд одоо эрчим хүчний хэмнэлт гаргана гэдэг бол тэр хүнд бол тэртээ тэргүй одоо тэр хэмнэлсэн мөнгөний хэмжээгээр бол одоо ашигтай байгаа. Үйлдвэрийн газар, албан газар одоо нийтийн энэ өмчтөй ийм газрууд дээр бол урамшуулгүйгээр тэр хүмүүс бол тэр хэмнэлтийн бодлогыг явуулахад бол бас төсөөлөхөд нэлээд бэрх юм байна. Манай Эрдэнэ төвлөрд бол нийтдээ 6000 гаруй ажилчид ажилладаг. Тэрнээс бол нэг 1500 орчим бол энэ цахилгаан техник тоног төхөөрөмжтэй харьцаж ажилладаг ийм улсууд байдаг. За мэдээ бас 100-аар тоологдох хэмжээний одоо инженер техникийн ажилтнууд бас давхар ажилладаг. Инженер техникийн ажилтнууд сэдвчилсэн ийм уралдаан зарладаг. Эрчим хүчний хэмнэлтийн чиглэлээр за шинэ тоног төхөөрөмжний одоо нэвтрүүлэх, мөн одоо автоматик нэвтрүүлэх энэ талаар одоо уралдаан зарлаж явж ирлээ. Энэ дээр бол заавал одоо тийм шинэ бүтээл, шинэ санаачлах албагүй. Ер нь одоо орчин тойронд хажуудмжсан байгаа энэ санаа зүйлүүдийг үйлдвэртэй газар байрыг олоод хэрэглэх юм бол энэ дээр бол одоо үр дүн өгж байна гэдэг утгаар инновац гэдэг чиглэлээр ингэж энэ асуудал явагдаж байгаа. Эрдэнэ үйлдвэрийн хэмжээнд байгаа цахилгаан тоног төхөөрөмжүүдийн автомат удирдлагын бүдүүгч болон хүчний хагас дамжуулагч хувиргах төхөөрөмжүүдэд засвар үйлчилгээ тохируулах хийх үндсэн үүрэг бүхий хэсэгт 270 гаруй тоног төхөөрөмжүүдийн тохируулах туршилт засвар үйлчилгээг цахилгаан хөтөлбөр автоматжуулалтын хэсэг хариуцсан ажиллаж байна. За бид одоо энд баяжуулах үйлдвэрийн гол процессуудын нэг болох нунтарлалтын процессыг явуулдаг үндсэн том термүүдийн хэсэг дээр байж байна. Энд бол баяжуулгын гол 15 том терм байрладаг. Эдгээр 15 терм нь бол баяжуулах үйлдвэр болон Эрдэнэ үйлдвэрийн эрчим хүчний хэрэглээний ихэнх хувь буюу 70 гаруй хувийг эзэлдэг юм аа. За одоо энэ бидний харж байгаа энэ систем болвол термийн нунтаглан баяжуулах хэсэгт байгаа 9 том термийг удирдлагын систем байж байна. Энэ систем нь бол бид нар Монгол инженеруудын санаачлагаар хийгдсэн иш бүрэн цогц систем юм байгаа юм. Энэ нь бол өндөр хүчлийн нэг давтамжийн хувирагчаас 9 термийг
цувруулан асаах тийм автомат удирдлагын систем. Тийм учраас энэ системийг ашиглалтанд оруулснараа бид нар юу яасан гэхээр 9 термдэр 9 ширхэг хувиргач авах зардлыг хэмнэж зөвхөн нэг хувиргачийг ашиглан 9 термийг удирдсанаар бол анхдагч хөрөнгө оруулалтын зардлыг бол 9 дахин хэмнэсэн гэсэн ийм үзүүлэлттэй байгаа юм. За мөн эдгээр нь бол нэгдсэн хяналт удирдлагын системд холбогдсон асаалт болон удирдлагын явцдаа хийсэн алдаа болон тэр үзүүлсэн асаалтын график эдгээр бүгдийг харж болдог асаалтыг уян хатан гормоор удирдах бүх програмчлал нь хийгдсэн байдгаар онцлог юм байна. За тэгээд энэ зөөлөн асаалтын системийг бид нар нэвтрүүлээгүй үед бол ямар проблем гардаг байсан гэхээр энэ нэг термийг сүлжээнд залгахын тулд 20-оос 30 мегаватт сүлжээнээс авах шаардлага гардаг. Зөвхөн асаалтын хугацаанд энэ тэхийн тулд Монголын эрчим хүчний системтэй бүр нягт зохицож эрчим хүчний дутагдaltaа илүүдэлтэй ямар нөөцийг харж ээж асаадаг тийм хүндрэлтэй байдалтай байдаг. Энээс болоод хэрвээ эрчим хүчний систем тодорхой нөөц байхгүй бол бид нар бүтэн хоногоор ч юм уу эрчим хүчний систем сэрэгдэл хүлээдэг. Тэр хугацаанд бид нар хэдэн зуун мянган долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжоо алддаг байсан. Ер нь бол энэ системийг ашиглалтанд оруулаагүй байхад хэрвээ эрчим хүчний систем доголдолтой дутагдaltaй чадлын дутагдaltaй байгаа үед бол нэлээд хэдэн аймгийг эрчим хүчний системээс тасалж ээж ачаалаа хөнгөлж ээж терм асаах хүртэл асуудлууд явдаг байсан. За тэр ямар ч термийг сүлжээнд шууд залгах үед бол Эрдэнэтийн ард түмэн бол гэрэл унтарч асаж байгаагаар нь терм залгаж байна гэдгийг бол бүгд мэддэг тийм хүмүүжлэлтэй байсан. Эрдэнэт үйлдвэр нь эрчим хүчний хэмнэлтийн бодлогыг олон жилийн турш хэрэгжүүлж, олон 10 төслүүдийг дэмжин ажиллаж байна. Тус үйлдвэрийн эрчим хүчний хилцээс эрчим хүчний хэмнэлт сэдвийн дор нийт ажилчдын дунд жил бүр бүтээлийн уралдаан зарлаж, шалгарсан бүтээлийг шагнаж урамшуулахаас гадна үйлдвэртээ нэвтрүүлдэг уламжлал тогтжээ. Эдгээрээс сүүлийн 3 жилийн хугацаанд боловсруулж хэрэгжүүлсэн төслүүдээс цөөн хэдийг танилцуулъя. Засвар угсралтын цехийн угсралт тохируулгын хэсгийн үйлдвэрлэлийн бааз дээр ажилчдын хэрэглээний усыг бойлуураар халааж эхэлжээ. За манай Эрдэнэт үйлдвэрээс ажилчдын бүтээл санаачлагыг мөнхөд үргэлж дэмжиж байдаг. Энэний нэг хэлбэр нь бол би 2015 оноос цехийнхээ хэрэглээний халуун усыг нарны халаалтын системээр халаах тийм инновацийн саналыг бол үйлдвэрийн удирдлагад тавиад уралдаанд оролцсон. Ингэж уралдаанд оролцоод манай үйлдвэрээс 5 санаачлага дэмжигдсэний нэг нь миний энэ санал байсан юм аа. Манай энэ халаалтын систем нь үйлдвэрлэлийн 2 баазын шаардлагатай хэрэглээний халуун усыг бол хангаж өгдөг. Энэ системийг нарны халаалтын системийг нэвтрүүлснээр бид нэр жилд нэг 38.9 сая төгрөгийн хэмнэлтийг гаргаж чадсан. Тэгээд анхныхаа өртгийг бол бид нэр 2 жилийн хугацаанд бол нөхөж эргэлж дуусгаж чадсан. Тус цехтэр нарны халаалтын төхөөрөмж суурилуулснаар жилд 38 сая төгрөгийн эрчим хүчний хэмнэлтийг хийж байгаа юм. Төсөл хэрэгжиж эхэлснээс хойш 150 гаруй сая төгрөгийг хэмнэжээ. Энэ тоо жилээс жилд нэмэгдэж байгаа юм. Манай энэ эрчим хүчний цехийн нийт зардлын 50 гаруй хувийг цахилгааны зардал эзэлдэг. Тийм учраас бид нар энэ зардлыг яаж бууруулах вэ гэдэг дээр үе шаттай маш олон арга хэмжээг хэрэгжүүлсэн. За үүний хамгийн том жишээ бол энэ усыг сэлэнг мөрний хөвөөнөөс Эрдэнэт хотод хүргэж байгаа энэ өргөх станцуудын технологийн шинжилгээ юм байна. За энд бол хуучин ажиллаж Оросын холбооны улсын насосуудыг Японы Ибара фирмийн насосоор сольсон. За энэ ажлыг 2009-оос 2010 оны хооронд хэрэгжүүлж нийтдээ нэг 11 тэрбум гаруй төгрөгийн өртгөөр хэрэгжүүлсэн ийм төсөл байна. Оросын хөрөнгө оруулалтаа бид нар 3 жилийн дотор нөхөөд ингээд 2013-аас 17 оны хугацаанд гэтэл бид нар нийтдээ нэг 20 гаруй тэрбум төгрөгийн хэмнэлт гаргасан ийм үр дүнтэй томоохон шинжилгээ ажил болсон. За энд бид 10,000 м3 буюу нийт 20,000 м3 эзэлхүүнтэй усан сан дээр ирээд байна.
Энэ бол саяхан бид нар байгуулж ашиглалтанд оролцоод 3 жил болж байгаа байгууламж байгаа юм. Энэ нь бол өвөл зумгүй ажиллах зорилттой битүү байгууламж байгаа юм. Хэрвээ усаар дүүрсэн тохиолдолд бол усны дээдлэлд битүү пилонк нь бүрхүүлтэйгээр битүү байгууламж байдаг. Өвөл зөний уйлралд бол гадны хурд тундас бохир борооны ус шороо орохгүйгээр байх ёстой тийм зорилттой байгууламж. За энэ байгууламж нь бол 2 үүрэгтэй. За нэгдүгээрт нь бол нийт аваарын үед баяжуулах баабаргийг усаар тасралтгүй хангаж аваарыг устдах хүртэл усаар тасралтгүй хангах зорилттой. За хоёрдугаарт нь бол эрчим хүчний хэмнэлтийн зорилттой. Энэ нь бол эрчим хүчний үн хямд үед нь 96-ыг усаар дүүргээд үнэтэй цагт нь бол 96 руу шахаж байгаа ноцоосыг зогсоож эрчим хүчийг хэмнэх ийм 2 зорилттойгоор байгуулсан амжилттай ажиллаж байгаа усан сан юм байгаамаа. Эрчим хүчний цэхийн эргэлдээ ус хонжин хэсгийн шүүрлийн ноцоосыг шинжлэх ажил 2015 онд эхэлсэн байгаа. За энэ төслийн ажлын хүрээнд бид 2-3 инновацийн саналыг гаргаж хэрэгжүүлсэн байгаамаа. За хамгийн ихэнд хуучинд ажиллаж байсан 90 кВт-ын хөдөлгөөтэй цахилгаан хөдөлгөөрийг бид нар 22 кВт-ын хөдөлгөөртэй ноцоосоор сольж ажилласан байгаа. За эндээс бол цахилгаан эрчим хүчний хэмнэлт гарсан. За мөн ноцоосны гаралтын хэсэг дээр цахилгаан хаалт тавьж гисэн байгаа. За энэ хаалт тавьж гиснээр бид ноцоос нэг дүүргэлтийг энэ турбанаас хийх юм болцоод болсон байгаа. За ингэж дүүргэлт хийх болсноос энд ажиллаж байсан вакуум ноцоос ажиллахаа болсон. За ийм нэг ашиг гарсан. За мөн гадна талын шүүрлийн суваг дээр бид нар мэдрэгч датчикуудыг тавьж гисэн байгаа. Шүүрлийн сувгийн ус доод түвшиндээ очиход ноцоос унтардаг. Дээд түвшиндээ ус ирэхэд ноцоос нь залгагддаг ийм автомат системийг бид нар тавьж гисэн байгаа. За энэ дээрээс бид 2015 онд бол нийтдээ нэг 100 гаруй сая төгрөгийн цахилгаан эрчим хүчийг хэмнэсэн ийм өөрөөгөөжтэй ажил болсон байгаамаа. Эрдэнэт үйлдвэрийн цехүүдэд ашиглагддаг машин механизм, суур машин, насос, редуктор гэх мэт тоног төхөөрөмжүүдийн тосолгоонд маасл хэрэглэгддэг ба үүнийг тодорхой хугацаанд сольж ажилсан тосыг хаях, булшлах шаардлага байнга гарч байдаг. Энэхүү ажилсан тосыг дулааны цахилгаан станцын зуухыг галлах, зогсооход хэрэглэгддэг мазутын оронд ашиглавал хаягдал тосыг устгаад зогсохгүй. Гадаадаас өндөр үнэтэй авдаг мазутын зардлыг давхар хэмнэх санаачлалыг үйлдвэрийн ажилчид гаргасан байна. Бол манай Эрдэнэт үйлдвэрийн станц сая 2018 онд энэ 4 гарцхан 12 мегаваттын дөрмийн генераторын одоо өргөдөөлийн ажил байгаа. Энэ төслийн ажил хэрэгжснээр одоо манай Эрдэнэт үйлдвэрийн станц нь эрчим хүчний нэгдсэн систем, төвийн бүсийн нэгдсэн системд одоо 40 гаруй мегаваттаар одоо байнга 40 гаруй мегаваттын цахилгаан эрчим хүчийг одоо боловсруулж одоо түгээж ажиллаж байна. 2009 онд одоо 75-100-ныхаа бүх автоматжуулалт одоо автоматын тоног төхөөрөмжүүдэд одоо парк шинжилт хийсэн. 100-ны одоо үлээх салхилтууд дээр Герман улсын микромастер 440 давтамжийн ус хуурыг бас нэвтрүүлж одоо суурилсан байгаа. Энэ ус хуурын ажиллагаагаар бид нэр даруй эрчим хүчийг бол одоо 30-40% хэмнэж ажилладаг юм аа. 100 хасах галдах явцад одоо станцуудад мазут гэдэг одоо үнэтэй тос маслыг хэрэглэдэг. Бид Эрдэнэт үйлдвэрийн одоо автовэрийн байгууллага болон бусад цэг хэсгүүдийн одоо технологид хэрэглэсэн ажилласан маслыг одоо мазутын оронд галдгаанд ашиглаж байгаа бас нэг энэ тэргуун тослого байдаг. Энэгээр бас тодорхой хэмжээний бас хэмнэлтүүд бас үүсгэж байдаг юм аа. Тийм бус цэвэрлэгээ дээр одоо орчин үеийн айл мөс 50 осмосын төхөөрөмж мөн хятад улсын бас осмосын төхөөрөмжийг мөн ашиглаж байгаа. Энэгээр бас тодорхой хэмжээний бас орчин үеийн хэмнэлт буюу одоо технологи ажиллагааны томоохон хэмнэлт гаргаж ажилладаг. Хуучин технологиор ажиллаж байхад манай станц жилдээ өөрөө хэрэглээ 30 гаруй сая цахилгаан эрчим хүчийг хэрэглэдэг байсан бол одоогоор бид 20 сая одоо цахилгаан эрчим хүчээр ерөнхийдөө станцын хэрэглээг бол хангаад ажиллаж байна. Ажилсан тосыг Эрдэнэт үйлдвэрийн дулааны цахилгаан станцад хэрэглэж эхэлснээр жилд 500 гаруй сая төгрөгийн хэмнэлтийг хийж байгаа юм байна.
За тэгэхээр бид бүхэн уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн ил ургаагаас гарсан одоо хүдрийг баяжуулах фабрик руу одоо тээвэрлдэг 800 м одоо үргэлжлэх ийм хонгод одоо үргэлжлэн ирээд байна. Миний хажууд бол одоо энэ ил ургаагаас гарсан одоо хүдрүүд одоо ингээд хоёр конвейер буюу одоо тээвэрлэгмээр явж байна. Эрчим хүчийг хэмнэх үүднээс уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикийн одоо ажилчид өөрсдөө санаачлаад энд бол одоо нэгэн ажлыг хийсэн байгаа. Энэ ямар ажил вэ гэхээр одоо миний зогсож байгаа энэ хонгод бол одоо 800 м үргэлжилдэг. Нийтдээ бол одоо 700 ширхэг одоо ийм гэрлийг суйрлуулсан байна. Тэгэхээр энэ гэрэл нь бол урд өмнө нь бол одоо байнгын үйл ажиллагаатай үед бол байнгын асаалтаа байдаг гэсэн бол одоо зөвхөн үйл ажиллагаа явж байгаа үед хүн энд ажиллаж байгаа тохиолдолд мэдрэгчээр одоо асаж бусад үед бол одоо удирж байдаг ийм зээдэн гэрлүүдийг суйрлуулсан нь эрчим хүчийг хэмнэх бас нэгэн алхам юм. Эрдэнэт үйлдвэрт эрчим хүчний хэмнэлттэй LED гэрлийг 2011 оноос хэрэглэж эхэлжээ. LED гэрэл нь хэрэглэж буй чадал, гэрлийн урсгал ба тухайн ажиллах нөхцлөөс хамаарат 3-аас 8 жилийн баталгаатай байдаг байна. Эрдэнэт үйлдвэрийн хэмжээнд ашиглаж буй нийт гэрэл болон гэрэлтүүлгийн тоо ойролцоогоор 35,000 орчим байдаг ба одоогийн байдлаар үүний 95%-ийг LED гэрлээр сольжээ. Эрдэнэт үйлдвэрийн материал техник хангамжийн 1, 2, 3 дугаар агуулгад нарны толин гэрэлтүүлэг суйрлуулжээ. Энэхүү толин гэрэлтүүлгүүдийг суйрлуулснаар нийтдээ 500 гаруй сая төгрөгийн цахилгаан эрчим хүч хэмнэх юм. Хамгийн гол нь 102 ширхэг гэрэлтүүлгийг суйрлуулснаар байгаль орчинд ялгарх байсан 511,142 тонн нүүрс төрөгчийн арилгаж 40 настай мод 528,768 ширхгийг тарьсантаа тэнцэх хэмжээний байгаль орчинд ээлтэй зүйл хийж бүтээгээд байгаа юм а. Манай Эрдэнэт үйлдвэр болохоор 110 кВт-ийн 6 шугам, 35 кВт-ийн 6 шугамаар цахилгаан хангамжаа авдаг байгаа. За энэ дээр болохоор бид нэр 110 35 6 кВт-ийн дэд станцаар бас манай цахилгаан цехийн диспетчер бол зохицуулалтаа хийж ажилладаг. Одоо яг энэ дээр болохоор манай Эрдэнэт үйлдвэрийн яг одоогийн хэрэглээ харагдаж байна. Ерөнхийдөө манай Эрдэнэт үйлдвэр хамгийн өвлийн их ачааллын үед болохоор бүх терм бүх тоноглууд ажиллаж байгаа үед бол 120 мегаватт хүртэл цахилгаан эрчим хүч хэрэглэдэг байгаа. Манай диспетчер нь болохоор ерөнхийдөө бас яг өвлийн болон ер нь зуны удирлуудад болохоор хамгийн их ачааллын үед ямар тоног төхөөрөмжөд ажиллах уу, ямар тоног төхөөрөмжийг аль болохоор хэмнэлтэд ажиллах уу гэдэг бүх зохицуултыг бол хийж ажилладаг байгаамаа. Хэрэглэгчид бид цахилгаан эрчим хүчний үн тарифын ангиллын талаар төдийлөн сайн мэддэггүй. Шөнийн цагт цахилгааны үн хямд, харин оргил ачааллын үед буюу 17-оос 22 цагийн үед хэрэгэлсэн цахилгааны төлбөр өндөр байдаг. Тиймээс Эрдэнэт үйлдвэр 3 тарифт тоолоор ашиглаж цахилгаан эрчим хүчний зардлаа хэмнэж байгаа юм байна. Тэгээд тэр урамшуул байсан учраас энэ хүмүүс маань өөрсдөө одоо тэр дайчилж энэ хэмнэлтийн бодлого руу чиглэж үйлдвэртэй хэмнэлт оруулахын ажил эхэлдэг байхгүй. Тэгэхээр манай дээр бол энэ урамшууллын систем нэвтрээд бас удаж байгаа 2008 оноос хойш энэ урамшууллын систем ерөнхий захирлын тушаал гараад хийгдсэн байж байгаа. Дунд нь бас 2-3 удаа бас энийг засвар хийж ингэж явуулж ирсэн. Тэгэхээр урамшуулга нь бас хоёр янз. Нэг нь бол 3 тарифын системийг хэрхэн хэрэгжилж байгаагаас улирал болгонд өгдөг нэг юм урамшуул байж байгаа. За нөгөөх нь бол бодит хэмнэлтээс. 3 тариф гэдэг маань бол зардлын хэмнэлт гардаг шүү дээ, тийм ээ. Бодит хэмнэлт киловатт цагаар гарч байгаа урамшуул нь жилд нэг удаа хэмнэлт ингэж явдаг. Тэгэхээр ерөнхийд нь ярихад бол нийт хэмнэлсэн мөнгөнийх нь 7-оос 10%-ийг яг тэр хэмнэлт гаргаж байгаа улсууд нь гаргаж өгдөг ийм л систем байна. Бид эрчим хүчийг хэмнэх, хэрхэн үр ашигтай зарцуулж болох жишээг Эрдэнэт үйлдвэрээс харлаа. Тус үйлдвэр эрчим хүчний хэмнэлттэй тоног төхөөрөмжүүд, тоолуурын шинжилэл гэх мэт хөрөнгө мөнгө зарцуулсан ажлуудаас гадна энгийн амьдрал ах үед хэн бүхний хэрэгжүүлэх боломжтой жижиг төслүүдийг санаачлан хэрэгжүүлж, цахилгаан эрчим хүчнийхээ зардлыг 20 орчим тэрбум төгрөгөөр бууруулад байгаа юм байна. Бидэнд ч ийм боломж бий. Эрчим хүчний хэрэглээг хянаж, өрхийн зардлаа бууруулж,
уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хувь нэмрээ оруулахын тулд өөрт байгаа цахилгаан хэрэгслээ зөв хэрэглэх, аль болох эрчим хүч бага зарцуулдаг цахилгаан хэрэгслүүдийг ашиглаж хэвших цаг ирээд байна. Эрчим хүчний хэмнэлт энгийн зүйлээс эхэлнэ.